Йоо, Akinator гэнэ. Йоо, Akinator гэж мэдэх үү? Аа, толгоондоо нэг хүн болонгуут баахан асуулт асууж байгаа нэг таагаад байдаг баачка байдаг шүү дээ. Akinator гээд. Тэгээд тийм нэг тоглоом байдаг байхгүй. Тэгээд өнөөдөр хэдүүлээ тэр тоглоомыг тоглоод Монгол хүмүүсийг тэр тоглоом таах нь үгүй юу гэдэг тал дээр хэдүүлээ харцгаая. Тэгээд шууд тоглоомд орцгоё да. Тэгэхээр Akinator гээд энэ нэг зэвүүн баачка байна. Харж байгаа байх. Hello, I am Akinator гэх шиг. За, хүн, эд зүйлс, тэгээ амьтан гэж гурван төрөл байдаг юм байна. Тэгээд гурвуулан дээр нь хэдүүлээ нэг монгол зүйл бодно. Хүн монгол зүйл, тэгээ монгол амьтан гэх юм хаашийн. Аа, эхлээд хүнээс эхэлье. Хүнээс эхлэхдээ би бол ер нь улс даяар хамгийн алдартайгаар нь би Чингис хааныг бодъё. Тэгээд манай агуу их хаан Чингис хааныг таах нь үгүй харцгаая. За, эмэгтэй дүр чинь эмэгтэй юу гэнэ? Манай дүр ялла эмэгтэй биш. Дүр чинь YouTube бичлэг хийдэг үү гэнэ? <laughs> Чингис хаан YouTube бичлэг хийдэг гэсэн мал тий. Дүр чинь яг байдаг уу гэнэ? Жинхэнэ амьдрал дээр байдаг байсан. 40-өөс илүү настай юу гэнэ? Чингис хаан чинь 40-өөс илүү настай байхдаа үрд болсон. Үүд болсон уу гэнэ? Тэгээ өөд болцсон. Улс төрийн удирдагч уу гэсэн байна. Ерөнхийдөө тэгээд тэр үед чинь хаан ч одоо ер нь бол тэр тал дээр оролцсон үстэй тий, ер нь удирдан л байх гэж бодож байна. Гэхдээ don't know гэж хэлж байна. Америкт амьдардаг уу гэнэ? Үгүй ээ. Аа, ерөнхийлөгч байсан уу гэнэ? Үгүй ээ. Европ уу гэнэ? Европ биш, Монгол. Жүжигчин үү гэнэ? Үгүй ээ. Жүжигчин биш ээ. Муслим биш. Муслим үү гэнэ? Муслим биш ээ. Спорттой холбоотой гэнэ. Одоо моро за мэдэхгүй. Спорт хийдэг ч байсан юм уу тий гэдэг байхгүй. Намайг хувиараа мэд таних уу гэнэ? Намайг чинь танихгүй л л та. Тамирчин уу? Тамирчин спорт тоглодоггүй гэдэг чинь. Ази үү гэнэ? Оо, Ази. Окей. Тай юу гэнэ? Тай биш. А ягаан нүдтэй юу гэнэ? Үгүй ээ. Ерөөс ягаан нүд мүд байхгүй. Солонгосоор ярьдаг гэнэ? Солонгосоор ярьдаг. Япон уу гэнэ? Япон биш. BTS-ийн дүр үү гэнэ? Үгүй ээ. Аа, улс төрч үү гэнэ? Үгүй ээ. Хятадаар ярьдаг гэнэ? Хятадаар ярьдаггүй байх. Ярьдаг байсан болов уу? Та нарыг алнаа гэж хятадаар хэлдэг байсан болов уу? Дамаскост амьдардаг гэнэ? Үгүй ээ. Хүүхэдтэй юу гэнэ? Хүүхэдтэй Индиан үү гэнэ? Индиан биш. Dad? No. Үргэлжлүүлэх үү? За, дахиад нэг боломж олгоё чамд. Дуучин уу? Дуутай ямар ч холбоогүй байх уу? <laughs> Fortnite-ийн хамгийн шилдэг барилгачин мөн үү гэнэ? Үгүй. Индонез үү гэнэ? Үгүй. Орос үү гэнэ? Орос биш ээ. Чухал компани захирал уу гэнэ? Тэр үед чи компани байгаагүй байх уу? А энэ танай улс амьдардаг гэнэ? Монгол улсад амьдрал амьдардаг л байсан байх. Миний нэрийг мэдэхгүй гэнэ? Би яаж мэдэх вэ? City Skylines гэдэг тоглоом тоглодог. Тоглохгүй. Хүн алж ирсэн үү? За яста. За алж ирсэн шүү. Харин ч жинхэнэ алж өгсөн шүү. Компьютер тоглоом тоглодог гэнэ? Үгүй. Европын улсын хүн үү гэнэ? Үгүй шүү. Ногоон өнгөтэй холбоотой юу гэнэ? Үгүй шүү. Филиппинээс ирсэн үү гэнэ? Үгүй шүү. Израиль уу? Үгүй шүү. Mega Man дээр гарч ирсэн үү? Үгүй шүү. What? Юу Demon Slayer болоо явчихваа. Усны амьсгааны техник хэрэглэдэг үү гэнэ? Бод та Чингис хаан ингээл амьсгалаа. Телепатик чадвартай юм. Юу энэ чи жинхэнэ хүн гэдэг чинь. Алдартай дууг дуулсан уу гэнэ? Иран уу гэнэ? Үгүй ээ. Вьетнам гэнэ? Үгүй ээ. Арабын ойрог гэнэ? Үгүй ээ. Дүр чинь аль хэдийн нэг үхэж гисэн үү? Юу гэсэн үг юм бэ? Чи та нэг л хүн үхэхэд амилдаг гэсэн. За тийм ээ тийм. Нэг үхэцсэн. Нэг өгөөд бас. Велупи Папора Бакрам. Аа за сүүлийн chance-ыг чамд өгье. Зомбитой холбоотой гэнэ үгүй ээ. Энэ чинь аймар муу юм бэ. Сэлэмээр тулдаг. Оо за сэлмээр тулдаг. Сүүдрийн ангууч уу? No шүү дээ. Солонгос үгүй гэдэг чиг. Монгол гэнэ. За. Монгол кино урлагт ажилладаг үгүй. 300 мянгаас илүү киллтэй юу гэнэ. <laughs> Одоо мэдэхгүй одоо бараг л тийм л байх та гэж. Атилатай холбоотой юм нэ. Үгүй. Атилатай гэхдээ Монгол эдгээр холбоотой байх шүү. Гэхдээ холбоогүй байхаа. 14 дугаар зуунд амьдарч ирсэн үү гэнэ. Үгүй. Чингис хаан чи 11 дугаар зуун, 12 дугаар зуун, 13 дугаар зуун. Butterfly сэлэлт хийдэггүй нэ ингэдэг. Ингэдэг. Юу яриад байгаа юм? Би сэлэхийг харж байгаагүй шүү дээ. Сундаг шилжтэй гэнэ. Мэдэхгүй. Oh my God. Наад ч тэгэл юм байна. Оо зөө. Өө сайн байна. Akinator. Чи арай зөв гараагүй. Round two. Fight. За, round 2. Энэ удаад хэдүүлээ Монгол зүйл эд зүйл дээр хэдүүлээ Монгол гэрийг асууж үзье. Тэгээд эхний асуулт секстэй холбоотой юу гэнэ? Монгол гэр дотор ч хүмүүс ч амжуулдаг л байх даа. Тэгэхдээ мэдэхгүй. Аа, дэлгэц байгаа юу гэнэ? Үгүй ээ. Гэрт одоо ямар эд хүйстэй ямар холбоотой юу гэнэ? Хүйстэй холбоогүй. Зөөлхөн үү гэнэ? Монгол гэр зөөлхөн ч гэсэн хатуу те. Хүрэнгүүт ер нь за мэдэхгүй. Probably not. Тоглоом уу гэнэ? Тоглоом биш ээ. Худалдаж авч болох уу гэнэ? Болно шүү дээ. Ам руу ордог гэнэ. Ам руу орох нь цааш ингээд тоонныхаа юунаас ингээд мэрээ сууж идэг юм бол тий. Өмсдөг зүйл үү гэнэ? Өмсөхгүй. Сургууль дээр хэрэглэдэг гэнэ? Үгүй ээ. Унтахад хэрэг болдгоо гэнэ. За дотор нь ороод унтчих нь бас. Аа, нэг гараараа барьдаг гэнэ? Үгүй ээ. Үгүй. Дөрвөн хөлтэй юу гэнэ? Үгүй ээ. Аа, цахилгаанаар ажилладаг гэнэ? Үгүй. Орон дээр тавьдаг гэнэ? Үгүй. Орноос чинь том шүү дээ. Суудалтай юу гэнэ? Одоо дотроо суудалтай мэдэхгүй. Цонхтой юу гэнэ? Цонхгүй шүү дээ тийм Монгол гэр. Карибд олддог уу гэнэ? Үгүй. Хүн болгонд нэг байгаа юу гэнэ? Үгүй ээ. Надаа байхгүй. Аа, газар хүрдэг гэнэ? Хүрнэ хүрнэ. Одоогийн үед газар авч байгаа юу гэнэ? Ер нь бас нэг газар аваад байх нь цаашаа тий. Гэрийн дотор бол үгүй чи өөрөө гэр юм чи гэрийн дотор одоо яаж ч олдох юм тий. Аа, гурвалжин уу гэнэ? Үгүй ээ. Secure хамгаалалттай холбоотой юм уу? Үгүй. А, дээвэртэй юу гэнэ? Окей. Бөөрөнхий юу гэнэ? Окей. Вау. Вау, Akinator чи Монгол зүйлийг сайн мэдэх юм аа. Зя нээрээ л ямар энэ ядж чахт ямар гоё гэр вэ? Holy shit. Тэгээ таач тэгэл юм. Би ийм хурдан таач гэж бодсон. Сая бүр аймар балаа балаа юм асуугаад хүн үү амьдардаггүй юу секс мекс гээд баах юм асуугаад. Final round. Fight. За дараагийнх амьтан гэнэ. Одоо Монгол амьтан гэдэг чинь ер нь Монгол амьтан ч гэж юу байх вэ? Амьтан юм чинь амьтан л таараш. Монгол банхар гэж үздэг юм уу? Монгол банхар гэхээр чинь бараг нохойнд орчих. За ямар ч гэсэн за ба масалаа баавгай гэж үзье та. Аа, амьтан чинь хүнээс жижиг гэнэ. Үгүй шүү дээ. Өөр амьтдыг иддэг гэнэ. Иддэг байхаа тийм баавгай юм чинь дөрвөн хөлтэй юу гэнэ. Тийм шүү дээ. Одоо байдаг гэнэ байдаг. Тэгэхдээ бараг аймар ховор байгаа л байдаг л гэсэн. Stripes одоо тийм хар цагаан гэдэг нэг тийм судал тийм судалтай юу гэнэ. Судал байхгүй хаа. Савартай юу гэнэ. Окей, ба савар байгаа. Ер нь хэд шар уу гэнэ. Үгүй ээ. Шар биш. Шар биш үстэй guys. Би өнгөний сохор биш байхаа. Шар биш байх. Урт зүйлтэй юу гэнэ. Нэх урт зүйл байхгүй хаа. Бор үү гэнэ. Бор. Parasite үг гэнэ. Үгүй штэ. Хар бор үг гэнэ. Хар бор бол хэ биш ээ биш. Сүүлээ зэвсэг болгож ашигладаг үг гэнэ. Үгүй байхаа. Хүний биед амьдардаг гэнэ. Үгүй. Түрүүнээс хойш нэг шавж амьтантай тааруулах гэдэг юм. Кран устгах хүчтэй юу гэнэ. А бараг хүчтэй шүү. Баавгай чинь нэлийн хүчтэй амьтан биз дээ. Бүдүүн үү гэнэ. За яста бүдүүхэн амьтан шүү дээ. Бразилийн native амьтан үү гэнэ. Үгүй. Бүдүүн гэдгээр алдартай юу гэнэ. Үгүй шүү дээ. Олон хэлтэй юу гэнэ. Олон хэл байхгүй. Бүх хүн мэдэх үү гэнэ. Бараг зөндөө хүн мэдэх. Монголоос өөр газрын хүмүүс нэг сайн мэдэхгүй байхаа. Оо, Grizzly Bear. Дөхчин хөөе, дөхчин. Тэгэхдээ Gobi Bear гэдэг штэ. Bear шээ. Gobi Bear гэдэг штэ. Тэгэхээр биш байна. Ерөнхийдөө бол баавгай тэнцв таасан. Шувуу иддэг гэнэ үгүй. А цагаан уу гэнэ үгүй. Хоёр өнгөтэй юм үгүй. Хар гэнэ үгүй. Хоёр өнгөнөөс бүрдсэн үгүй үгүй. Бүдүүн хөлтэй юм нэ тийм ээ тийм. Сүүлнийхээ үзүүр цагаан үг нэ үгүй. Богинохон сүүлтэй юм нэ тийм. Kodiak Bear. За ер нь бол энэ нөхөр бол баавгай гэдгийг нь бол мэдчихэд байгаа юм байна. Gobi Bear гэж ерөнхийдөө мазаалаг Gobi Bear гэдэг юм лээ гадаад. Тэгээд Gobi Bear гэдгийг нь яг таарах нь үгүй харъя. Урт хөлтэй юу гэнэ, үгүй. Цасанд амьдардаг, үгүй. Африкт амьдардаг, үгүй. Нохойрхуу юу гэнэ? Ер нь мацаалаа чинь нохойрхуу үстэй. Жоохон нохойрхуу тий. Yes гэвэл та нарт алуулдаг юм болов. А гэрийн тэжээвэр амьтан уу гэнэ, үгүй. Архирдаг гэнэ. Архирна штэ, цаач өстэй аймар архир. Одоо яг байдаггүй гэнэ. Яг байдаг. Алан болох ч юу гэнэ. Тийм. Хүн иддэг гэнэ. Хүн иддэг гэнэ. Одоо яг урд нь тавиад тэгвэл идэх л ах та. Гэхдээ мэдэхгүй. Иддэггүй ч гэж магадгүй. Жимс гэнээр олдог ч гэж мэдэхгүй гэдэг дээр дарчээ. Бүр хуучны амьтан уу гэнэ. Мэдэхгүй. Грекийн одоо түүхийн амьтан уу гэнэ. Үгүй ээ. Хүнээс өндөр үгнэ тий. Хувцас өмсдөг гэнэ, үгүй ээ. Хоёр хөл дээрээ зогсож чадах уу гэнэ. Чадна шүү. Машинд багтах уу гэнэ. Машинд багтах байхаа. Easily амархан багтах уу гэнэ. Амархан бол багтахгүй. Цагаан толгойтой гэнэ, үгүй ээ. Хамгаалагдсан амьтан уу гэнэ. Аа за, хамгаалагдсан амьтан мөн шүү. Яг Азиас гаралтай юм. Аа за, ургамал шиг харагддаггүй гэнэ. За хаастай үгүй шүү. Урт хамартай юу л гэж ах шүү шүү. За тийм ээ. Sloth bear, slot баавгай гэнэ. <laughs> Slot баавгай биш ээ. Ойрхон байлаа. Одоо сүүлийн боломж гэж чамд. Муурны төрлийнх үү гэж ах шүү гэнэ. Үгүй. Банан дуртай юу гэнэ, үгүй. Дээр эрт дээр үеийн амьтан уу гэнэ. Мэдэхгүй. Амьтны хүрээлэнд байдаг гэнэ. Бараг байдаг байхаа. Динозавр уу гэнэ, үгүй. Зөвхөн нэг өнгөтэй юу гэнэ. Тийм. South America-аас гаралтай юу гэнэ, үгүй. Байхаа. Үгүй бах. Монголоос гаралтай. Ингээд сахал байдаг шүү дээ. Ингээд муурны ингээд гурван сахал тиймтэй гэнэ, үгүй байхаа. Гартай юу гэнэ одоо хөл юм уу гар юм уу? За гар л юм да. 80 килээс илүү хүнд өгнэ. Хүнд 5 хуруутай гэнэ. За арай ч 5 хуруугүй байхаа бас. 5 хуруутай болох уу? Йоо 1 2 3 4 5 5 хуруутай юм байна шүү дээ, guys. 3 4 5. Окей. <laughs> 5 хуруутай байна. Савруутай юу гэнэ? Yes, савруутай. Эрхий хуруутай юу гэнэ? Хээ мэдэхгүй. Галаар амьсгалдаг гэнэ? Үгүй, луу муу бол биш ээ. Хаздаг гэнэ, хазна. Биерхүү юу гэнэ? Биерхүү. Сауд Америкт амьдардаг гэнэ? Үгүй. Аа, агуйн бав байна. За манай Гоби bear-ыг бол говийн мазаалайг бол таахгүй юм байна. За тэгээд Akinator бол 3-аас 2-ыг амжилттай таалаа. 3 дахь дээр нь би л одоо асуултаа буруу хариулсан юм шиг шүү. За тэгээ ямар ч гэсэн Монголын талаар бол нэлээд сайн мэдлэгтэй юм байна Akinator. Тэгээд үзсэнд баярлалаа. Like and subscribe дарцгаана уу гуйж гуйв хатахан чаашин. Тэгээд таалагдвал дарчихна үстэй. Окей. Тэгээд peace out.